Нэг чиглэлд тоглосон Пакистан тоглогч энэ үйл одоо автан бас чиглэлд ирсэн. Дотны тоглогч одоо бас манай хөтөлдөө 2002-аас 2016 хүртэл Японы шигшээдээ тоглож байсан тоглогчийг Алтан Барс энэ жил багтаа урьсан байна. 2-11 автаад Сикоку 2-ын нийлсэг байна. Ган учрын гарын шуун дээрээс гарлаа. Хоёр тоглогч нь амар дуусах тоглолт биш үү. Тоглолт эхлэсээр нь оноо салахгүй тэнцэх өрсөлдөж байна. Кошикова отгон сэжрийн хамгаалалт сайн болсон, сэрэг дотгоо инх хамгаалгаар явна. Ай ай бацгүй хамгаалалт мөн сайн болсон, талбайгаа нийлсэнгүй. Иго Сикоку авахар бөмбөгөн дээр айхтар дотор унлаа шүү дээ шугамн дотно. За багийн хамгаалан тоглогч Иго Сикоку таван довтолгоо, Инх хамгаалангийн таван довтолгоо, Инх хамгаалан довтолгоо алдсангүй. Өндөр хөвтэй довтолж байна. Хамгаалсан бөмбөгийг татаж болсонгүй. Бямдорчийн Тэлмүүн тэрийг араас оролцож ирсэн. Алтан барсын хувьд легионер дээр нэлээн оносон юм шийдвэр гаргасан энэ жил. Универсал тал талын байр дээр тоглож чадвартай залуу тоглогч ирсэн. Тэр алтан сугарсан бөмбөг дээр төгөлдөр очсон. За дөрөв дээр холболт ирлээ. Кошикава явсан. Отгон сэжрийн хамгаалалт хоёр булан дээр Отгон сэжир Игобе хоёр унгаахгүй нэ. Хоёр явлаа. Мөсөөрханы довтолгоо алдгүй гараад ирсэн. Хамгаалагчийн бие дээрээс явсан. Мөсөөрхан за дутуу Ёсоног хоёр удаа араас автаад ойртуулад ирлээ дээ. Натур Бакс завсарлагууд бүтэн байгаа. Завсарлага Натур Бакс клуб. Сүүлийн хоёр өдөр манай тэрт тоглож байна да. Ардаар андсын давуулалт. Хоёр дөрвөн дээр мөнх сайхны хууралт. Төгсгөлийн боломжтой оноо. Сикоко хоёр алтаас хэтэрхий эргүүлж болтоллоо да. 3-1. Тэлмүүн Арднарацас гол Бат Эрдэнэ содруулаад авсан. Аа. Төгөлдөр дээр хаалаад Игоба Сикоко. Бат Эрдэнэ давлалт. Хираши. Ай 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 дөрвөөс дөрөв эргэсэн толгоон дээр Кошикова хамгаалсан. Төгөлдрийн талаар орсон намын нутгаа Кошикова хаалт оновчтой өрсөн. Хираши гарсан бөмбөгөн дээр хаалт оновчтой болсон эдэж. Хаалтнаас орчиж бөмбөг юм байна. Мөнх сайхны давлалт. Айдосын довтолгоо. За сүүлийн довтолгоо орсонгүй. Довтолгооны талаас хязгаарлагчид тийш өргөлээ. 25-16-гаар ээлжийн харьцааг тэнцвэртэй Алтан барс хичин клуб. Тоглолтууд бүр сонирхолтой болж байгаа. За торон дүрсэн алдаан дээр челленж харсан алдаа байсангүй. Төгөлдрийн довтолгоо Игобесикуку алдар буцаасан Тэлмүүний довтолгоо. За арын зэрэг явсан бөмбөг нь аваад ирлээ дээ Тэлмүүн. И өөрт нь холбоод гэсэн инх хамгаалан довтолгоо, инх хамгаалан дээр Бат Эрдэнэ хаалт. Игобесикуку явсан. За уурж бөмбөг дээр мөнх сайхны хаалт оновчтой болж байгаа дээ. Шугамны гадна унлаад хаалтнаас Игобесикуку дундч гумшгээд орчихсон юм уу да. За зүүн хөл бусад орж штэ. Энэ үе дээр ардаар бас нэг зүү хөл урагшаад өгдөж эсрэгийн орон зайруу гიშгцэн байсан. Мөсөр ер нь одоо үеийн ойролцоо. Нас ойролцоо хоёр тоглогч байх хэвээр. Хоёр насны зөрүүтэй энэ тоглогчд байх хэвээр доо. 2005 2007 оны тоглогчд. Гурвын хаалтнарын зайн дээр хуурсан Кошикова 21-15 туршлага аж ахуй өндөр зэрэглэлийн тоглогч шүү дээ. Кошикова. За, Кошикова шугам руу явуулаад 3 дахь хэвчээ тоглолтын төгсгөлийг хийлээ. 25-16, 25-17 хоёр ижил тоглолтын ажлыг авлаа. Алтан барс хилчин. Алтан барс хилчин клуб ажиллаа. За 3 ижил тоглолтын давалт үзүүлэлт хаалтны үзүүлэлтэн дээр Алтан барс хилчин клуб оноогоор тэргүүлж яваа. Алтан барс клубээс. Мусавир 18 оноотой тоглолт үргэлжлүүлж байна. Тэлмүүн Кошихо гэсэн хоёр тоглогч 11 11 оноотойгоор бас өндөр тоглолтод оролцсон байна. Натур Багсаас Хоёрын халаан тулсан Алтанайр Наранберийн хамгаалалт сайн боллоо. Мусавирын тоцгоо хаалтын гол оруулаад байна. За. Тун гоё мэдрэмжтэй болж байна. Алдчихлаа. 22 22. Ардаар азас. Арын хамгаалсангүй. Хамгаалалттай шүү. 23 23 дараалсан 2 авсан баг. Дөрөв дэх тоглолтод ажлыг авна. 23 23. Кашикава Кашикава баригдсангүй. Хожил дээр аваад ирлээ. Хожлын онон дээр хүргэлээ. Эсвэл одоо дахиад дээгүүр тоглох гэж үзэндээ Игобе Сикоко. Игобе Сикоко дээр өндөрлөөд өгсөн. Довтолгоо явсан Арт Кошикова. Хаалаа төгдрийн хаалт урд амрын хамгаалалт амжилттай болсон. Ардаар нацын довтолгоо уурлаа. Төгсөд инхүү түлхээд холбосон хуурсан. Игобе Сикоко явсаар байгаа тэнцвүүлээд Игобе Сикоко хаалтаас гаргалаа. Багийн тоглогч анх хоёр төлгөө орсон 24 24. Давуу талаас хамгаалалт руу их сайхан шийдчихлээ шүү дээ. Өмнөх үеүүд дээр нэгдсэн солилцоонууд дээр тоглолт бол дажгүй болсон. Дөлгөө. За энэ хоёрын талдлаа да содруулаад алдчихлаа. 25 24. Натур Багс Клуб. Гоё үлээж явлаа. Ардаар алцас тоглоход явна. Бат Эрдэнэ халаар судраад орсон. 3 араас явлаа. Мусавир ханы тоглоход явлаа. 3 араас яваад төгсөд ич байна. Мусавир хан өндөр тоон дээр л араас явуулж байна. 3 ээлжийн тоглолтод араас довтолгоо явууллаа шүү дээ. 2 араас 3 араас тоглосон тоглохоор төгсгөл хийгээд байна.